Араквил байгуулагдчихсан клуб тэгвэл UV Palace-ийн өмнө томоохон хэмжээний шоу хийх хэмжээнд хүрсэн байна. Энэ бол бас энэ залуучуудын хүсэл сонирхлон дээр тулгуурлан бас ууггүй хөдөлмөрлөсний үр дүн байх аа гэж бодож байна. Та бүхэнд өнөөдөр iDrip клубийн хамт олон өөрсдийнхөө техник ур чадвар мөн машины үзүүлэлтүүдээ та бүхэндээ гайхуулсан сонирхуулж байна. Бас бид бүхэн азтай энэ сайхан шоу гэж үзэж байгаа даа. Тэгэхээр ийм л да. Одоо энд ингээд залуучууд харж байна тий. Яг машин дотор суугаад энэ дрифт хийгээд ингээд явахаар яг ямар сэтгэл төрж байгааг нь бас мэдэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр би нэг машин дотор суугаад энд нэг эргээд үзье. Тэгээд бас яг ямар байд юм гэдгийг үзэгчдэд бас сонирхуулъя. Болж байна уу? За, тэг. Үгүй, би өөрөө барихгүй. Би машинаас аймар хол. Би моринд л дуртай хүн. Тэгэхдээ бас энэ сая iDrift гэдэг клубын дуун дээр гарч ижин штэ. Эзнээ орхиогүй төмөр хүлэг гээд. А монголчууд бас тэгдэг байсан. Миний морь бол намайг дээр хэзээ ч явуулж байгаагүй гээд. Тэр шиг бас энэ олон сайхан хүчтэй төмөр хүлгүүд бас эзнийгээ хэзээ ч явуулж байгаагүй. За, тэгээд нэг машин нэг нааш тавьж. Надтай хамт суух нэг хүн байна уу? Үзэгчдээс. Би хамт сууя. Үгүй, эмэгтэй хүн суудаг гэсэн. Үгүй, нэр. За. За, бодлоо. Та ямар шалиг юм бэ? Эхнэртэй үстэй гэдэг. За, ингээд нэг машин нэг наашаа талбай гурд ирээд манай бас үзэгчдээ амдаад энэ дотор яг машин дотор суугаад дрифт хийхэд ямар байдаг юм бэ гэдгийг мэдэх гэсэн юм а бид нар. За, бүртгүүлэхийг хүссэн машинууд руу гадаа үүдэнд бүртгэж байгаа шүү. Яасан бэ? iDrift клубээс аль нь удаан байна? Надад бол гоё л байна. Би бол кинон дээр ийм л байдаг гэж хардаг тийм кино шиг л байна. За, байна уу? Машин яасан бэ? 15 55. За, би өөрөө гаръя даа. За, холбоо өөрөө гаруулж байгаа шиг байна. За, чам хэн гэдэг вэ? Өөдсөө. А, өөдөө өс юм уу? Аа, тийм, өөдөс гэж сонслоо шүү дээ. Хэдэн настай юм? 16. 16. Чи машинтай юу? Жолооны үнэмлэхтэй бол авна. Тийм үү. Жолооны үнэмлэх одоо 2 жилийн дараа шүү дээ. Тэ? Болвол ер нь наснаас өмнө авна. Ухаа тэгж хууль зөрчих юм. За, яасан бэ? Болчихно уу? Аа, болоогүй. Хурцтай. Уучлаарай. Миний машины түүрийг аваа явчих. Сайн юм цалаа мундахгүй гэж нэр үнэн юм аа. Hey! Болжмор шиг яасан гой зогсоож байна. Бид нар бол яг энэ хажуунаас нь хараад гоё байна. Манайхаа бид нар талаад нэг хей гэдээ орчих. Хей! Байна байна бас. Та нар дуугарахгүй намайг байдалд оруулах гэж шүү дээ. Хөл өвдөд байна. Тэгвэл очиж сууч. За, яасан бэ? За, 75 70 нааш хүрээд ирээ. 75 70. За, би яг дотор нь ороо суухаар ямар юм бэ гарч ирээд тэгээ та нартай ярья за юу. За, найз, амжилт хүсье баярлалаа. Яна. Би ч аминдаа бас их хайртай хүн шүү дээ. Байж байгаа бүсээ зүүж. Байж байгаа. Би надад багш. Эхлэе! Алга ташийн бүгдээрээ нөгөө. Ямар Ёстой аймар байт юм байна ёо. Нэр ороо суухаар юу авцаа уулгана. Аймар эвгүй байт юм байна. Дотор хулгарч байна. Би одоо сая яасан бэ? Агшин нэвтрүүлэгт орчих уу яа. Эргээд нь шүү дээ. Үнэхээр бас жолоочоос ур чадвар шаарддаг юм байна. Бид нар бол машин барина гэж домонд юм байна дөө, зүгээр ярихад бол. Сонирхолтой байдаг юм байна. За, хамт суусан дүүгээс асууя. Ямар санагдав? Сөрөл зах жоохон ойрлоо. Тэгээд өөрөө барьж. Тэгээ энийг ер нь барьж сурахад хэцүү юу? Хэцүү доо. Наад л амархан энэ гэж. Би тэр бас сайн хүн биш шүү дээ. Зүгээр бөөнөрөө өөстөө баяр хүргэе тэхүү. За тэгээ өөстөө баяр хүргэе. Өөдөө чи магадгүй 2013 онд, тийм ээ, iDrift-ийн 6 жил болно шүү дээ. Тэгээд ахын дүү 18 хүрсэн жолооны өмнөх аваад хөөрхөн цэнгэр Excel-тэй хүрээд ирээ заа. Бодлоо. Таны машиныг өмссөн. За.